Монголд үндэсний л өдрөө. Сайн бацхан үзэгчдээ үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. Өнөөдөр Монголын бүх хүмүүс азтан болоосой гэсэн өрөөгөр би эхэлж байна. За азыг атандаа гэсэн өрөөндөр явагддаг. Үндэсний л өдрийн удаагийн дугаар эхэлж байна. За дөрөвдгийнхэн тоглолтыг бүгдэр хамтдаа тоглолтод оролцгаая. Азын дөрөвхөн тоогоор та 3 удаагийн боломжит энэхүү машинд оролцсон. За тэгээд бид хүн дөрвийн тоог маш ихээр бэлэгддэг. Яагаад гэвэл машины дугаар за тэг өөрсдөө төрсэн он гэдэг. За 1981 он, 1982 он гэдэг өөрсдөө төрсэн онуудыг үрдхийх боломжтой. За тэгээд тэрхүү дөрвөн тоо тань тгээс 9-ийн хооронд байх ёстой. За энэ дөрвөн тоогоор та нэг л удаагийн тохиолдолд оролцдог хэдэн ч төгрөгөөр оролцож болно. Энэ бол ер нь бооцоо тавьж ирэх хэлж болно. 3 дугаар зэргийн машин дээр та хэрвээ таны дөрвөн тоо азын дугаараар тань таарах юм бол та 500 дахин үржин. Магадгүй та 500 төгрөгөөр оролцсон бол 250 мянга болно. За ер нь нүдэн дээр тань нэмэгдээд үржигдээд явна. 2 дугаар зэргийн машин дээр таны бооцоо за та тэр дөрвөн тоогоор 3 тоглолтод оролцож ийн гэдгийг маш сайн санаарай. За тэгвэл 2 дугаар зэргийн машин таны бооцоог 1000 дахин үржин. 1000 дахин үржин. За тэгвэл 1 дугаар зэргийн машин 2000 дахин үржин гэдгээр их онцлог. За та хамгийн эхнийхэн 3 дугаар зэргийн машины тоонуудыг та бүхэн танилцуулъя. 6 9 7 5 гэсэн тоонууд гарч ирсэн байна. 2 дугаар зэргийн хонжуур дээр 2 8 4 3 гэсэн тоонууд гарч ирсэн байна. За тэгвэл 1 дугаар зэргийн машин дээр 2 6 5 т гэсэн тоонууд гарч иржээ. За та бүхэн нэвтрүүлгээ маш сайн мэдж байгаа. Дөрөвдгийг ялангуяа маш сайн мэдж байгаа. Маш боломжтой гэдгийг та бүхэнд энэ дөрөвдгийг бол харуулж өгж байгаа. За энэ дээрээс бол маш олон азтнууд бас тодорч байгаа гэдэгт би итгэлтэй байна. За 6 дэхийн тоглолтонд бүгд нэг хамт анхаарлаа хандуулцгаая. Тгээс 9 цифрууд. За нийт 6 игнэ бөмбөлгнүүд унлаа. За нийт 60 бөмбөлгөнд явж байгаа. За 6 дэх нь бол та бүхний азын дугаарыг за 6 тгээс 9-ийн хооронд 6 тоо та сонгоо авч оролцох боломжтой. За тэгвэл энэхүү 6 тоо 50 сая төгрөгийн хонжирын цантай. За ер нь бол 6 тоог зургуулгын яг давсны дагуу байрлал нь солигдохгүйгээр яг энэ байрлалаараа таны тоонууд яг таарах юм бол та 50 сая төгрөгийн азтан болно. За эхний 2 тоо таарах юм бол 3 2 гэсэн тоогоор эхэлж байгаа. Ингэж таарсан бол та 1500 төгрөгийн азтан болж байна. 1500 төгрөгийн азтан болж байна. Ер нь ямар ч азанд 1500 төгрөгөөр оролцоод 1500 болгоно гэдэг үрд азтаа орно мэдээж. За тэгвэл 3 тоо 5-ын тоо байлаа. Ингэснээрээ та 15000 төгрөгийн азтан болж байна. За ингээд ер нь дараагийн тоонууд таарах тусам араас нь тгийг нэмээд ээж болно. За 4 тоо 9-ийн тоо гарч ирснээрээ таны 15150000 төгрөг болон хувирлаа. За тэгвэл бүгдээрээ одоо яг энэ дараалалаараа таарсан байвал 5 дахь тоог маш сайн хүлээж байгаа байх. 5 дахь тоо маань 5-ийн тоо байлаа үзэгчтэй. Ингээд та сая 500000 төгрөгийн азтан болж байна. Нүдэн дээр л хүмүүс баяжаа баяжаа өвчтэй юм байна шүү дээ. Ер нь бол үндэсний дотроод оролцсноор. За тэгвэл 6 дахь тоо бүгдээрээ хамтдаа 50 сая төгрөгийн азтныг бүгдээрээ хамтдаа тодруулъя. За 8-ын тоо гарч ирлээ үзэгчтэй. 8-ын тоо. За хэрвээ та урдаас нь таараагүй яг урдлын хоёрын зөрчлөө энэ төргээ бодож байвал та ямар ч 150,000 төгрөгийн азтан болно гэсэн үг. Яагаад гэвэл та ард талаас нь бас тааруулж болно. Таны өөрийн сонгосон тоонуудын ард талаас нь 8, 5, 9, 5 гэдээ явж явах юм бол та бас азтан болох боломжтой гэдгийг сануулъя. За бүгдээрээ 642-ийн тоглолтод анхаарлаа хандуулъя. 1-42 гэсэн цифруудыг бид бүхэн энд байрлуулсан байна. Та бүхэн маш сайн харж байна. Яагаад гэвэл энэ бол мөнгөний юм. За азтан болоход энэ донд миний туу тоо дугтуу явж явах үед гэсэн мафан гарах магадлалтай үднэс та бүхэн маш сайн харууллаа. За тэгвэл 642-ийг тоглолтод оруулъя. Бидний их гарын тоглолтч нэрлэгдэв. 120 сая төгрөгийн азтан тодорно. За энэ бол бас л мөн адил 6 тоо. За 1-42 гэсэн цифрууд дундаас та бүхэн өөрсдийнхөө азын дугааруудыг оруулна. За энд бол одоо дүрм гэх юм бол 642 дараал харгалцахгүй гэж байгаа. Жишээ нь 3 за хид хидж байдیں۔ За тэгвэл наан цаанаа орсон байх байж болно. За хамгийн ихний тоо 3-ын тоо. За 2 дахь тоо 26 гэсэн тоо гарч ирж байна. За үүдчтэй үндэсний дотроо бол та бүгдийн магадгүй гэрээ хажуудтай тун удахгүй очно. Маш олон салбартаа 70 гаруй салбарт одоо бараг 80 төгсөж байна. За ер нь Монголын бүх үндэс болон бид бүхэн хамарна гэсэн зорилготойгоор Монголын үндэсний дотроо явж байгаа билээ. За тэгвэл та бүхэн асууж тодруулах зүйл байвал дор хурц руу хандаж асуугаарай. За мөн бидний хаяг байр шууд хаана байд юм бэ? Яаж оролцох вэ гэвэл та бүхэн дор хурц руугаа хаягууд руу маш сайн хараараа тоогоо харанга хаягаа хараад яваад байгаа үзэгчтэй. За 3 дахь тоо 36 байсан бол 3 дахь тоо 36 байсан бол 4 дахь тоо 17 гэсэн тоо гарч ирлээ. 17 гэсэн тоо гарч ирж байна. За ингээд 4 тоон таараад ирэхээр 20,000 төгрөгийн азтан бодоод эхэлж байгаа.
ер нь бол их цензуур өндөртэй тодорч 642 ягаад гэвэл 120 сая төгрөгийг бол хинч зүгээр маяг гэхгүй. Харин азийн бурхан та бүхдийг ивэж чадах юм бол 120 сая төгрөг таны гарт очиход бэлэн байна. 5 дахь тоо 19-ийн тоо байна үзэгчтэй. Ингээд та 900 мянган төгрөгийн азтан болж байна. За 6 дахь тоо 120 сая төгрөгийг тодруулахаар 10-ийн тоо бууж ирлээ. 3, 26, 36, 17, 19, 10 гэсэн тоонууд гарч ирсэн байна. Ингээд та дараа л харгалзах хунаан цаанаа байрлан солигч болно. Гэхдээ яг энэ тоонууд байхад юм бол та 120 сая төгрөгийн азтан болж байна. За яна нэг тоо дутчлаа гэвэл бид хэн бонус тоог оруулж өгдөг. За бонус тоо маань 28-ийн тоо байна үзэгчтэй. Бонус тоо 28-ийн тоо байлаа. За ингээд үндэсний лотерей нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. За Монголын бүх ард иргэд азтан болсон гэдэгт би итгэлтэй байна. За тэгээд үндэсний лотерейд банк хамт тоогоороо үзэгчтэй асууж тодруулах зүйлүүд дор хуцраа хандаарай. Магадгүй нэвтрүүлгийг үзэж чадаагүй бол маргааш өнөөдөр сонин дээр шууд хөвлөгдөн гарч байгаа. За мөн ТВ сувг дээр бас хөвлөгдөж гарч байгаа гэдгийг сануулъя. Баяртай үзэгчтэй. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей.